Анх удаа нисэж байгаа тий. Тийм ээ. Юу яриад байгаа? Захаач. Йоо. Яг нисэхээс өмнө би яг юу хийх гээд байна гэж бодогдоод байгаа. Зүрх дэлсээд л эхэлчихлээ юм. За, айдсын лист 3 дахь дугаар эхлэх гэж байна. Ухаалж шөөдгүй шүү би. Ухаалдаа сэрээд идэв шүү дээ. Зүгээр хамгийн гол нь ингээд айдсаа давахын тулд хүн зөв тархи чинь зөв ажиллах хэрэгтэй. Тэгэхийн тулд гүнзгий амьсгаа аваад ер нь бол өөрийгөө тайвшруулж явах хэрэгтэй. Гол айдас бол хүн өөрийгөө айлгадаг. Бусдаас одоо ямар нэгэн нөлөөнөөс бол айдас юу бол маш бага байдаг. Ерөнхийдөө л нөгөө мэдэхгүй анх удаа хийж үзэж байгаа тийм нөгөө тархин дээрээ тэгээд ер нь бол бүх бие чангалдаг ч юм уу нөгөө Мэдэхгүй зүйлээсээ л хүчил төрөгчийн хэмжээ багасдаг. Тэгээд адреналины хэмжээ хэт ихснээс болоод ингээд айдас гэдэг юм үүсдэг. Тэгэхээр манайх бол нисэхийн өмнө ингээд айж байгаа хүмүүсийг нөгөө амьсгалын дасгал хийгээ тайвшраад ер нь та бүхэн хаана ч явж ирсэн айдасаа таарвал ер нь амьсгалаа нэг гүнзгий амьсгалаад ингээд тайвширч бол айдас чинь илүү контролтой багасна гэсэн. Ерөнхийдөө байна шүү дээ. Одоо энэ далавч ингээд босоод ирэнгүүт хойшоо жоохон татагтан салхи үлээгээд тэр үед манай хүн урдаас чи барьж байгаа юм. Тэр хүнээс барихгүй заяа. Аа за. За тэгээ урагшаа гүйнгүүт ганц хоёр алхаад тий хөл хөндийрнэ. Хөл хөндийрсөн ч гэсэн алхаж шүү заяа. Аа за. Хөлөө хөдөлгөж юм. Аа тэгэл хангалттай өндөр авангуут суудалдаа суугаад бие суул тавиад. Газардахад бол та өөрөө л яаж шүү дээ. Би хөлөө алхаал алхаал. Айгу зөөлөн бууна уу. За зогсоорой. Бэлэн үү? За одоо өнгөрсөн одоо тэгээд өөр замгүй. Яасан ч одоо тэгэл өнгөрсөн шүү дээ. Бэлэн байхаас өөр арга байхгүй. Сайн шалах ёстой. Би чамайг брэнд юу дад суудлаар нисэх гэж шүү дээ. Яа за. Сайн чеклээрээ давхар давхар. Everything checked. Дав check. Everything triple check. Шалгалт юм аа хүмүүс. Pre flight нислэгийн өмнө шалгалт. Энийг сайн уншсан юм уу? Юу. Цагаан жоох яваад ер нь барихгүйсэн ч болох юм. Тэр жоо оролтон дээр болсон. Аа жоох яваад яваад. А одоо эхэлчихэж байгаа юм уу? Сух сух сух. За осор осор ахаа. Хааш. Салбар. Салбар. Үгүй. Одоо хөлөө хөдлөх шаардлага байхгүй юу? Аа, гарч ичирч байна. Enjoy. Enjoy your day. Ямар хурдан эхэлж вэ? Мэргэжлийн хүмүүс ч байгаа юм байна. За ямар ярилцлага хийгээрэй. Байц байц. Гайгүй болж байгаа. Оо, байж болоогүй байна. Би доошоо гарч чадахгүй. Тийм мараа ширтээ. Сайхан гадгаа. Гэхдээ ээжээ. Бие суул тавь. Тайвшир тайвшир. За ингээд Даваанаа бид хоёрын айдсаа давах нэвтрүүлэг эхэлж байна. Бид ярихгүй ч. Байж л та би айгаад ичдэг. Бие суул тавиа тайвширлаа. Болсон юм байна. Аа, Улаанбаатар харагдаж байна. Хоёлаа манан дунд яагаад байгаа юм бэ? Энэ урдын камераар харагдаж байгаа юм. Энэ бол Улаанбаатар. Энэ камераар харагдаж байгаа. Тэгэл юм уу? Тавь та. Чи юу яриад байгаа юм? Үүний доо гурван уулны нэг. Дээш юм өгсөө лээ. Хоёр тишээ дайвалзахаар яг хөдлөхгүй байхаар бол гоё. Одоо нөгөө үүлгүй байсан бол бүр дээшээ явах байсан уу? Тийм. Дунд хариутай. Тий, газар харагдах орчин, үзэгдэх орчин хязгаарлагдсан. Энэ манан нуу үүл үү? Гэхдээ ер нь бол нам үүлэн чинь. Үүлэн дундуур яг ингээд явахыг хүсэж ирсэн чинь яг л ийм л байдаг юм байна. Туршиж үзээгүй байхдаа айдас бүр үнэхээр маш том санагдаад. Тэгээд туршаад үзсэний дараа ихэнх айдас бүр ингээд айдас биш болчихдог юм билээ. Эсвэл жижигэрчдэг юм билээ. За, тэгээд айдсаа даахын тулд урагшаа. Йоо, өшөө болоо айдас. Yes. Туршиж үзнэ. Бас айдсаа давах гэхэд бас мэдэхгүй хүмүүстэй яваад бас хэтэрхий айх бас нөхцөл байдаг шүү. Сайн судлаарай. Нөгөө травматай болох. Нэрээ тий. Судалж байгаа дээрсээ. Yes. Монголын хамгийн туршлагатай хүн байсан. Yes. Хичнээн хүний амь насыг даах гэж байгаа. 2 гаруй хүн ниссэн байна. 2015 оноос хойш. 4000. 21 жилийн турш. Тийшээ хараад Ээжээ, тэгэж болох юм уу? Яа, одоо ингэж мийгдэг болсон. Йоо, би гарч ирсэн. Би сул би султай. Хамаараа гүнзгий амьсгал арга талтай болж байгаа асуудал. Nice. Оо, nice наашаа. Нөгөө нэг анхны мэдрэмж болгон нэг юм онцгой, сайхан эсвэл үнэхээр мартагдахгүй муухай үлддэг штэ. Энэ бол ёстой үнэхээр highlight үлдэхээр мэдрэмж байна. Үнэхээр туршиж үзмээр юм байна юм бол. Гоё болцсон юм байна тий. Хоёр хүн явж байгаа юм. Хоёр хүн байж шүү дээ. Нисэж байгаа. Зэрэг нисэж байгаа. Үгүй яг хамт яваад ингээд агаар дээр хамт яримаар байгаа. Улаанбаатарт нар гарчлаа. Манай энд нар гарнаа. Нар гарна шүү дээ. Одоо нэг овоо нэг өөр хөдөлгөөн хийх мийхтэйгээ болоод. Бас тэр амьсгалын дасгал нөлөөлж байгаа юм. Тийм ээ. Сайхан тайвширчлаа. Тэгээ үл нар чанархаа болоод. Йог хийдэг, тэгээд тэр бол тэгэл ингээд бас амьсгалаа. Сайхан юу яагаад буугаад ирлээ. За, таалагдсан уу? Оо, таалагдах цааш. Айцад авсанд баяр хүргэе. Баярлалаа.